Энэ улсын хурлын даргаын Оросын холбооны улсад айлчлах энэ айлчлалд би өөрөө өргөдөл хүсэлтээ өгч одоо энэ айлчлал багтая гэдэг хүсэлтээ өгч ирсэн. А тэгээд энэ айлчлалын нэгдүгээр зорилго бол одоо ач холбогдол бол Оросын холбооны улс өнөөдөр дайнтай байгаа. Бид дайны эсрэг байгаа хэдий ч гэсэндээ хөрш мөнхийн хөрш оронтойгоо бид найсаг харилцаагаа үргэлж баталгаажуулж үргэлж одоо ач холбогдол өгч байгаагаа илэрхийлж дээд хэмжээний айлчлалыг одоо бид хийж байна гэж би ойлгож байна. Энэ айлчлалын үед бол одоо Монголын бизнес эрхлэгч жирийн иргэд Оросын холбооны улстай бизнес хийхэд маш хүндрэлүүд байдаг. Одоо ан дэлхийд дээр ганцхан одоо гайл бол бүх чамдааны өнгөчдөг гайл бол Оросын гайл, Монголтой холилддог гайл. Энэ асуудлыг өнөөдөр энэ дээр ярьж шийдэл гаргасан. Сандаш тэр даргаын энэ айлчлалын нэг том ач холбогдол бол бүс нутгийн тэр гэрээнүүдийг хийж энэ хүнд суртлуудыг алга болох. Ер нь бол энэ улс орнын хилцээр гэдэг чинь хэдэн дарга нарын асуудал биш. Энэ бол хоёр орны ард түмний хоорондын асуудал. Нэг талаасаа бараг 3 тэрбум орчим одоо барааны бараа Монгол руу зарж байна Оросод. Бид нэг 60-100 сая доллар зарж байна. Энэ бол одоо Монголын тал бол асар худалдааны тэнцлийн алдагдлалд орцсон байгаа гэсэн үг. 99.01% та байна гэсэн үг. Энэ юу гэсэн үг гэвэл Монголын төр монголчуудаа дэмжиж Орос руу бизнес хийхэд хүчтэй дэмжих болсон хэрэгтэй. Энийг одоо Оросуудтай ярилаа. Үндсэндээ Монголын ард иргэдэд гайлын, тарифын, татварын давуу байдлууд олохгүй бол энэ янзаараа байгаа дээр маш аюултай одоо тийм сайн зүйл болохгүй гэдгийг тал талдаа ярьсан, шийдэл гаргасан тийм ажлын альчил боллоо. Өнөөдөр энэ хилцээр зүгээр нэг хэдэн сайд дарга нарын хоорондын хилцээр биш шүү. Монголын нийт ард түмэн амьсгаа дарга хүлээж байгаа шүү. Миний нэгдүгээр би 3 асуулт асуусан. Хамгийн ихний асуулт Оросын бензиний үнэ буух уу? Монголд байгаа Оросын бензин шатах тослох материалын үнэ буух уу гэдэг асуултыг асуусан. Тэн дээр шийдэл гарцтай нааштай зүйлүүд гарч хилцээрт бүр үг үсгээр бичигдсэн байна.